байцгаана уу. Өнөөдрийн хичээлээр 10 дугаар ангийн хөрс сэдвийн хүрээнд экскурс хичээлээр хөрсний морфологийн шинж чанарыг тодорхойлох дадлага ажлыг хийж гэнэ. За өнөөдрийн хичээлийн зорилго бол бид нар хөрснийхөө морфологи шинж чанарыг тодорхойлохоос гадна хөрсний цөсөлт хийх арга зүйг суралцсан. Дээрээс нь за морфологийн шинж чанараа тодорхойлохдоо магадгүй ширхгийн бүрэлдэхүүн, за тэгээд үндэс тоолох, чулуу тоолох гэх мэтлэнгээр үйл ажиллагаануудыг хийж гүйцэтгэнэ. Өнөөдрийн дадлага ажлын маань хэрэглэгтүүнүүд гэх юм бол мэдээж бид бүгд нэг очисон газрынхаа солилцлыг тодорхойлж бичих шаардлагатай учраас GPS бол бид нар хамгийн хэрэгтэй болно. За мөн тухайн газрын бас өндөрчлөгийг нэгсэндээ тодорхойлоход бас бид нарт ийм альтиметрийн багж бол бас хэрэг болно гэсэн үг. За тэгээд хөрсөө цөсгөл бид нарт бол мэдээж тухайн хөрснийхөө дээж авах бичиглэлийн хэмжээгээс хамаарат бол бид нарт бол метр хэрэг болно. За тэгээд метрэн дээр бол бид нар хоёр янзын метрийг бол ашиглаж байгаа. Нэг нь бол ийм тууцан метрийг бол ашиглаж байна. За энэ тууцан метрийг бас ашиглаж болно. Нөгөө талаасаа ийм бид нарт нөгөө байдаг барилгын ийм метрийг бол бас шууд ашиглах боломжтой гэсэн үг. За тэгээд бид нарт бол мэдээж хөрсөө ухахын тулд бол хүрз лом бол хэрэг болно. За энэ хүрз лом бол бид нар бас нэлээ хамгийн чухал багаснуудын нэг гэсэн үг. За энтэйгээ холбоотойгоор бид нар бас хөрсний хан дээрээсээ бид нар дээж авч бичиглэл хийх учраас ийм жижиг гар саваакууд бол хэрэг болно гэсэн үг. За дээрэс нь бид нар тухайн хөрсөө жигэнж хэмжих шаардлагатай болно. Тэгэхээр ийм электрон жинг бол бас бид бүгдэд бас хэрэг болно. Мөн хөрсний нэгтийг тодорхойлох юм гольцоо тийм цагираг байгаа. Энэ гольцоо цагираар бол бид нар хөрснийгаа нэгтийг тодорхойлоо мөн энэ гольцоо дотор авсан хөрсөө авч яваад лабораторид бас бол бас ингэж шинжилж болно гэсэн. За тэгээ мөн бид нар хөрсөө бас бүр илүү нарийн шинжилгээний тулд бол бид нар тухайн хөрснийхөө үе дахургуудаас дээж бол авч явах хэрэгтэй. За тэгээд бид нарт бол ийм дээжний уут бол бас байж болно. Эсвэл нэг бол ийм зориултын биоксэн бас хийгээд авч болно гэсэн. За тэгээд хөрснийхөө бид нар бас чулуулаг болон үндсийг тодорхойлохын тулд бидэрт бол ийм томруулдаг шийдэл бас хэрэг болно. За тэгээд бидэрт хэрэг нөхцөлд бол ийм хөрсний ийм шигшүүр бол 2 мм-тэй ийм шигшүүр байхад бол бидэрт бол эхний удаад хэрэг нөхцөлд тодорхойлт хийхэд бол хангалттай гэж үзнэ гэсэн. За тэгээд мөн хөрснийхөө бид нар урвлын орчингуудыг тодорхойлохын тулд нэгдүгээр улаан байцааны уусамлыг ашиглаж байна. За дараа нь бол бас бид нар хөрснөө карбонатлык шинж чанарыг тодорхойлохын тулд давсны хүчлийг бол 10%-ийн давсны хүчил бид нар ашиглаж байгаа. За тэгээ мэдээж бидэрт бол ийм химжээст савнууд бол бид нар одоо орчин тодорхойлоход бол урвлын орчин тодорхойлоход химжээст ийм савнууд бол бид нар бас хэрэг болно гэсэн. За тэгээ мэдээж тухайн газрынхаа бичиглэлийг бол бид нар хийх ёстой. Тэгэхээр бидэрт тэмдэглэлийн дэвтэр, за маркер үзэг харанда зүйлсүүд бол мэдээж хэрэг болно гэсэн үг. За одоо бүгдээрээ хөрснийхөө бичиглэлийг хийх дээж авах талбайгаа сонгож авъя. За энэ талбайгаа болонгууд бид бүгд бол одоо өнөөдөр сонгосон талбай бол энэ чинь яг юуны голын хөндийн юм нугын хэсгийг бол бид нар энэ хэсгийг сонгож авлаа. За хөрснийхөө нүхийг ухахтаа болонгууд ер нь бол тухайн хүн өөрөө ямар хэмжээтэй ух вэ гэдгээ бол өөрөө тохируулна. Мөн дээрэс нь ямар чиглэлийн шинжилгээ хийж байгаа гэдгээс шалтгаалаад бас тухайн хөрсний гүн болон өргөн өндрүүд нь бол тодорхой болдог байсан. За өнөөдөр бол бид нар өрснийхөө нүхийг бол за ямар ч байсан өргөнийг нь бол 50-тай ухая, уртыг нь нэг 70-тай. За гүнийг нь бас нэг 70 см-ийн гүнтэй бол ингэж ухая гэсэн. За тэгээ мөн одоо болонгол бид түр метр ашиглаад талбай хэмжээгээ бол газартаа болоо шууд гатгаа зураад өчнө гэсэн үг. За хөрснийхөө дээдлийн өнгөн хэсгийг уу юу? Өнгөн хэсгээ бид хүрзээрээ гисгэж аваад за нүүрэн талаараа үзэх юм бол нэг юм одоо зүүн гар талтай гэсэн үг. Зүүн гар талтай ингэж яг тавьчаад за доотлын үе давхаргуудын болонгод нүүрэн хэсгээрээ үзэх юм бол баруун гар талтай оолж үе давхараар нь оолж гарч ирнэ гэсэн үг. За энэ ямар утгатай зүйл юм бэ гэхээр энд бидний эмчээс энэ газарт хөрсний бичиглэл хийсний дараа энэ газар маань бол яг өмнөсгөө байх ёстой учраас бид нөхөн сэргээлт хийх хэрэгтэй учраас буцаад үе давхаргаар нь бол болж ингэж нөхөн сэргээлт хийнэ гэсэн. Хөрсөө бид бүгд
ухаад ингээд бэлтгэлээ одоо нэгсэн шууд энэ дээрээ дээжээ аваад хөрснийг морфометрийн хичээлийг хийхэд бол бэлэн болсон гэсэн. За өнөөдөр бидний дагаж их ажлын хувц бол энэ даяар гэж байна. За энэ дээр бол одоо бидний мэдгэхээр бол хоёр үед хараг гарсан байгаа. За тэгээд дээд доод хилээ сантиметраар ингээд чийгээ бүтцээ үндсний өнгөө ингээд бүгдийг ингээд тодорхойлоод энэ ажлын хувцсыг дагав бүгэлхэд бүглөө дуусгаад өнөөдөр бид бүгд энэ хөрсний нэгсэн доо морфометрийн шин чанарыг бол тодорхойлоо гаргацлаа гэсэн үг. За ажлын хувцсын дараагийн дагав бол хамгийн эхлээ бид нар бол мэдээж үе давхаргуудаа ялгаж ирж байна. За одоо шууд үе давхаргаа бид ингээд харахад бол шууд өнгөөрөө бол бид ялгаж эхэлчихэ. Тэгээ өнгөөрөө бол шууд хоёр үе давхаргаа бол гарч ирж байна. За эхний үе давхаргаа арах юм бол ингээд урхам за нэг 16 орчим сантиметр 16-аас нэг 17 сантиметр орчим бол ингээд ялгаж гарч ирж байна. За энэ эхний дээд үе давхарга бол нэгсэн доо 0-оос 16 гэж За хоёр дахь үе давхарга болонгууд за 16-аас доошо за бид нар энэ 55 хүртэл болоод ингэж хоёр дахь үе ялгарсан. За гурав дахь үе бол мэдээж энэс доошо бол яг суурь чулуулгын үе бол гарчирж байна гэсэн үг. За одоо хөрснийхөө чийгийг тодорхойлъё. Хөрсний чийгийг тодорхойлохдоо яг одоо бид нар хээрийн нөхцөл бол урьдчилсан байдлаар тодорхойлохдоо бол мэдээж үе давхаргаас тодорхой хэмжээний дээж хөрс авж үзээд атгаж үзэнгүүтээ атханд мэдэрсэн мэдрэмжээр нэгсэн доо тодорхойлно. Ингээд яг хуу нойтон байж болно хуурай эсвэл чийглэг гэсэн юм. Эсвэл өлөн чийгтэй гэж бид нар болон гэж тодорхойлж үзэж болно гэсэн. За тэгээ мэдээж дээжээ бид нар савлж авч явна. Тэгж авч явгангуудаа тусгай лабораторид очиод бол яг бүр тодорхой чийгчлээ бол гаргаж ирнэ гэсэн. За эхний үе давхаргаа авлаа бид нар. За энийг ингээд хатгаад ингээд мэдрээд үсгэхэд бол энэ бол тийм нойтон оргиж байна. Тэгэхээр энэ бол чийгийн хувьд бол ямар ч юм нойтон чигтэй байна гэж хэлэхээр байна гэсэн. За хоёр дахь үе давхаргын чийгээ гэдэг нь арай. За хоёр дахь үе давхаргын чийгээ бас ингээд байхад ер нь бол ийм чийглэг юм барьцалдаад айгүй амархан ингээд барьцалж байна. За энэ бол ийм тийм чийглэг тийм хөрс байна гэсэн үг. За одоо дараагийн бидний хийх ёстой ажил болгонгууд хөрснийхөө үе давхаргын бүтцийг тодорхойлох ёстой. За энэ бүтцийг тодорхойлохдоо бол бид нар тодорхой хэмжээний хөрс ингэж аваад за энэ хөрсөө нэг тодорхой өндөр дээрээс доош нь унгааж үздэг. За ингэж унгааж үзээд тэр унсан хөрс маань ямар шоу хэлбэртэй байгаагаас шалтгаалаад бид нар ямар бүтцтэй хөрс вэ гэдгийг нь тодорхойлж гаргаж ирдэг гэсэн үг. За нэг юм өндөр дээрээс унгаагаад үзье. За энэ дээр одоо ингээд бид нар харах юм бол хөрс мон нь бол ихэвчлэн за ийм нэг том том бөөрнгийн хэсэгтэй ингээд хуваагдталтай байна. Тэгэхээр энэ нь бол юу вэ гэхээр ийм үрлэн бүтцтэй ийм хөрс байна гэж ялгаж үзэж болно гэсэн үг. За эхний үе давхарга бол ямарсан үрлэн ийм бүтцтэй байна. Хоёр дахь үе давхарга эхлэхээрээ. За хоёр дахь үе давхарга бол мөн ялгаа авахгүй бас үрлэн юм. Үрлэн дүү за баг үүрмэг бүтцтэй ч юм уу да. Хүүр илүү нарийн байна. За яг хөө нэг чулуудаа эсвэл нь бол ингээд том томоор ингээд үлдсэн. Тэгээ бүр ингээд нарийн задлаа харах юм бол юм бүр юм үрлэн бүтцтэй байгаад байна. Үүрмэг бүтцтэй байгаад байна гэсэн үг. За ингээд хөрсний үе давхаргын бүтцийг бол бид ингээд хэр нөхцөлөд шууд ингээд тодорхойлох боломжтой гэсэн үг. За хөрсний өнгөө харах юм бол бид нэр уул нь бол хөрсний өнгөний кодтай ном гэж юм атлас ном байдаг. За тэр номыг ашиглаж тодорхойлбол бүр илүү сайн гарч ирнэ. Гэхдээ хэрийн нөхцөлд бол бид нар бол шууд нэгдүгээрт өнгөн харагдаж байгаа өнгөөрөө шууд тодорхойлж байна. За гэхдээ харагдаж байгаа өнгөөрөө шууд нэг өнгөөр бол аль болохыг тодорхойлохгүй байх хэрэгтэйгээр одоос бол хүрэн хар ч юм уу хар шороо эсвэл шаргал боор гэдэг ч юм уу тиймэрхүү дандаа хавсмар хавсраг өнгөөр ингэж тодорхойлбол илүү цохимжтой гэж үздэг. За тэгээ мөн ялгаа байхгүй магадгүй бид нар хөрснийхөө өнгийг тухайн бичиглэлийн цаасан дээр хойдолт нь
юунээсээ хөрснөөсөө ингээд жоох аваад энэ цаасан дээр нэгсэн доо ингээд зурчих юм бол хөрс маань илүү гацсныгаан дараа илүү өнгө нь илүү яг үнэн зөв гарах гардаг учраас ингээд юу тодорхойлж байна гэсэн. За одоо бид нар зүгээр ингээд эндээс ингээд харах юм бол эхний үе тавргын өнгө бол ийм тийм хар хөрөндөө ч юм уу хар бараан тийм өнгөтэй юм байгаад байна. Тэгэхээр энэ бол ер нь бол ийм нугын тийм хар хөрөн хөрсөл замгаалж байна гэж шууд ингэж тодорхойлох бичих боломжтой гэсэн үг. За хоёрдугаар үе давхаргаа хэдүүл ингэж үзвэл хоёрдугаар үе давхарга бол илүү ийм цайруу цайраад ирж байна гэсэн үг. За нэг ийм шаргалдуу ч юм уу шар бордуу ч юм уу юм болж эхэлж байна гэсэн үг. За ингээд бид нар нэгсэн доо шууд хөрсөө ингэж ажиллагаа хуудсан дээр давхар ингэж тэмдэглээд аваад явуучвал дараа нь яг лабораторид ч харахад шууд хөрсний өнгө маань илүү нарийн тодорхой харагдах боломжтой гэсэн үг. За одоо юуны хөрснийхөө бид нар чигийг чиг нэгтгийг тодорхойлно. За энэ нэгтгийг тодорхойлохдоо болонгод бид нар зориултын яг хөрсний юм хутга гэж байдаг. Тэр хутгыг ашиглах юм бол бас болно. За эсвэл хөрсний нэгт тодорхойлдог юм гольцоо байгаа. За тэр гольцоогоор бас бид нар ингэж тодорхойлж болдог. За тэр гольцоогоор болонгод яг хэвээр тухайн хөрсөө ингэж дарж авч явсныхаа дараа шууд юугаар лабораторид очиж нэгсэн доо хатааж байгаа жингээр нь сантиметр кубээр нь гэсэн та харьцуулж тодорхойлж гарч ирдэг гэсэн. За одоо бол хэдүүлээ хээрийн нөхцөл ихний удаад бол шууд савакараа хатгаж үзээд хэр нэгттэй байна гэдгийг нь тодорхойлж гисэн. За тэгвэл хөрснийгаа нэгтгийг үзэх гээд ингээд юугаар савак юм уу хөрсний хутгаа хатгахдаа нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Хоёр хөрсөн дээр хатгаж байгаа хүч маань ер нь бол нэг ижил тийм хүчээр бол хатгаж үзэх хэрэгтэй гэсэн. За энэ нэгдүгээр үед хавтал дээр бол ингээд хатгаа үзэхэд бол энэ бол нэг тийм хүч шаардлагагүйгээр шууд ингээд ороо авчиж. Тэгэхээр энэ бол нэгт жоохон тийм сул тийм хөрс ээ наа гэд нэгдүгээр үе бол үзэж гэсэн. За хоёрдугаар үе дээр бид ингээд хатгаа тий. За хоёр дээр ингээд хатгаа үзэхэд нэгдүгээр үе бодвол арай илүү жоохон ингээд тийм хүч шаардж эхэлж гэсэн. Тэнгүүд энэ бол жоохон тийм нэгт хөрс ээ наа гэж бол бид тодорхой үзэж байна гэсэн. За энэ дээр нэг юм нэгтгийг болоо шууд ингээд тодорхойлох боломжтой. Гэлцээ өгч. За бид нар энэ хөрсний гольцоо гэдэг юм зориултын юм гольцоо байдаг. За энэгээр бид нар хөрсөө хатгаж үзээд энэ гольцоо дотроо нэгсэн до шууд дээж аваад явж яваад тэгээ очиод нэгсэн до лаборатори шууд энэгээр юугийн чиг нь хатааж агаад нэгтийн тодорхойлох боломжтой гэсэн. За энийг хэн яаж ашигладаг вэ гэхээр өөр шууд тухайн гольцоог нэгсэн до ингэж юм хөрс хандаа шууд ингэж хатаа оруулчих гэсэн. За ингэж хатааж оруулчихгуудаа энийгээ гадна талаар нь савакараа жоох ингэж тойруул зинтэлж авч жагаад тэгээд энэ савндаа шууд ингэж хийгээд аваад явчихдаг гэсэн үг. За тэгээд ингэж авч явсан хөрсөө бид нар лабораторид очиод илүү нарийн шинжлэх боломжтой гэсэн үг. За одоо механик мөрөлдөхүүн ээ. За хөрсний бид нар механик мөрөлдөхүүн буюу шилтийн мөрөлдөхүүнийг тодорхойлох хээрийн нөхцөл за ер нь хээрийн гэлтгүү тодорхойлох ер нь бол хэд хэдэн аргууд байдаг лабораторийн нөхцөлчсөн тодорхойлох олон аргууд байгаа. За гэхдээ хээрийн нөхцөл түгээмэл тодорхойлтог арга нь бол бидний хаар болоод энэ нэг юм цагиргалж үздэг хөрсөө зуурж үзээд үздэг энэ арга байгаа юм. Тэгэхээр тухайн үе давхар бол үеэсээ за нэг 25 орчим грамм их юм уу нэг тодорхой хэмжээнийг аваад за энийг жоохон ус ашиглаад бид нар зуурна гэсэн үг. За энэ дээр нэг зүйл анхаарах бид нар хит их бас ус ийж болохгүй. Яг усаа нэгсэн доо тодорхой хэмжээнд тохируулаад тэгээд энийг нэгсэн доо ингээд зуурч эхэлнэ гэсэн үг. За ингээд зуураад за хэрвээ жоохон юу ч ус чинь ихцэн гэж үзэх юм бол хөрснөөсөө бас жоохон нэмж болно гэсэн үг. За ингээд зуураад тэр ингэж үзээд тэснийхэн дараа энийг ингээд жоохон ингээд цових гэж юу нь бол ярд юм да ингээд одоо юу шиг бууцны бууц маньсны гурил шиг нэгсэн да ингэж цовж ин нарийсгах гэсэн. За ингэж нарийсгахдаа бид нар юу яана? Голчиг нь бол мэдээж тодорхой хэмжээгээр за нэг 3 2.5-аас нэг 3 орчим байхад бол ер нь бол болно гэсэн. За энэ дээр одоо ингэж хэдүүлээ цоваад үзье.
За энэ одоо ингээд цовж байгаа нэг юмсандаа энэ юу яж байна ингээд цовхдохгүй нэгсэн ингээд хаграад тасраад ингээд байна гэдэг бол энэ бол а суул юм шаврынцар хөрс байна гэж ингэж үзнэ гэсэн үг. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг шаврын найрлага баг харин илсний найрлага ихтэй байгаад байна гэж тооцож үзэж байгаа гэсэн үг. За ингээд хэрвээ бүр шаврлаг хөрс байх юм бол энэ маань цовхот энэ маань тасрахгүйгээр бүр ингээд юу ач өгдөг гэсэн үг. Ингээд чагирга нь бүтэн гарч ирдэг гэсэн үг. Энэ одоо ингээд цовж байгаа тасраад чагирг болохоор үртэл ингээд тасраад байгаа. Энэ дүнгүүд нэгсэн доо а дунд шаврынцар хөрс байна гэсэн үг. За одоо хоёрдугаар үе давхаргаа бас үзье. За хүн тодорхой хэмжээний хөрс аваад за энийг жоохон чиглэл өгөөд за хүн ингээд цовж үзье. За энэ нь бол нэгдүгээр үе давхаргаа бодвол цовгдж дээ тийм үү. За тэгээд дээрэс нь цагираг болоход за тодорхой хэмжээний жоохон ингээд ханууд ингээд тасарч эхэлж дээ. За энэ ер нь бол шаврлаг хөрс байна гэж ингэж үзэж болно гэсэн үг. Нэг давхаргаа. За ингээд нэгсэн доо механик бүрэлдэхүүнийг бол хээрийн нөхцөл бид нар ингээд тодорхойлох боломжтой гэсэн үг. Одоо дараагийн бидний тодорхойлох зүйл зүйл маань юу вэ гэхээр тухайн хөрсөнд карбонатын агууламж хэр их байна вэ гэдгийг тодорхойлж үзнэ. За ингээд бол мэдээж үе давхар болгоноос бид нар тодорхой хэмжээний жоохон хэсгийг ингээд сокен дээр авлаа. За энэ бол 10%-ийн давсны хүчил байгаа. За энийг асгаж үзээд хэрвээ буцалд их хүчтэй ингэж хөөсөрч буцалж байх юм бол карбонатлог үүсэх юм гэсэн үг. А хэрвээ жоохон ингэ бөмбөлөгтэй байх юм бол энэ бол сул карбонатлог гэж үзнэ. А хэрвээ юу байхгүй бол буцалахгүй ямар суурил байхгүй байх юм бол энэ бол карбонатын агуулагч байхгүй сул карбонатлог үүсэнэ гэж үзнэ гэсэн үг. За хүчлээсээ жоохон асгаад үгүй. За энэ бол ингээд ерөнхийдөө бол ингээд буцалж эхэлж байна. Гэхдээ бүр амар хүчтэй ингээд хөөсөр бөмбөлөг үүсгэж бол буцалахгүй байна. Гэхдээ тодорхой хэмжээнд бол ийм буцалж байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол тийм карбонатын агуулагч бол ийм сул байна гэсэн үг. За эхний үе давхарга бол карбонатын агуулагч юм. За одоо хоёр дахь үе давхарга үзье. За хоёр дахь үе давхаргын хөрснийхөө дэжсээ авлаа. За энэ бас тодорхой хэмжээнд жоохон юм хөөсөрж юм буцлах юм хий гарч байгаа учраас энэ мөн ялгаа авах хөр нь бол ийм сул карбонаттай хөрс. Тэгэхээр энэ хөрс мөн бол ер нь бол тийм сул карбонаттай хөрс гэж тодорхойлж бид нар үзэхээр боломж шинж. За тэгээд энэ бүгдийнхээ дараа бид нар хөрснийхөө ерөхий шин чанар дээр үндэслэн хөрснийхөө нэршлиг гаргаж ирнэ. За энэ нэршлилтер болгоо бид нар мэдээж өнгөө хавсаргаад тухайн орчныхоо одоо тогтцтой холбоож болвол нэгсэн доо хөрсний нэршлиг гаргаж ирнэ. Жишээлбэл одоо энэ дээр хэдүүлээ харах юм бол за голын хажууд ийм нуг орчин байгаа учраас нугын ийм хар шороон ийм хөрстэй ийм газар байна гэж ингэж тодорхойлж эцсийн өмчтнэсэн доо хөрснийхөө нэршлиг ингэж гаргаж ирж байна гэсэн үг. За одоо хөрснийхөө үе давхаргын чулуу болон үнцгийг нэгсэн доо тодорхойлно. За энэ чулуу үнцгийг тодорхойлохдоо ханан дээрээ тухайн нэг газар энэ хэсэг газрыг сонгож аваад энд дээр нэгсэн доо 1 см квадрат газар ингэж зурна гэсэн үг. За энэ зураад гэсэн доо хөрс бол юу үндэс болон чулууныхаа хэсгийг дээр бол тоолд гаргаж байна. За одоо жишээлбэл миний энэ ихний сонгоцсон байгаа энэ хэсэг газрыг ерөөхдөө ер нь бол тодорхойлох боломжтой гэж үзье. Энэ хэсэг газрыг ингээд сонгож авлаа. За энэ дээр үндэс тоолох болон үү дээр томруулдаг шил ашиглаж болов үндсээ тоолно гэсэн. За энэ дээр хэдэн ширхэг үндэс байна гэдгийг одоо тооцоё. За ойролцоогоор ямар ч хэсэг энд бол 25-аас 30 орчим болов их үндэс бол харагдаж байна. Тэр энэ бол ер нь бол үндэстэй газар байна гэж байна. За 25-аас 30 хоорон 20-30 хооронд бол ер нь дундаж
ингэстэй нэг хэдэн 20-с доош болох юм бол үндэс бах тий. За магадгүй түүнээс их болох юм бол үндэс ихтэй газар гэж үтнэ. Тэгэхээр нэгдүгээр эхний үед тохиолдол бол ер нь бол үндэстэй газар байна гэж үндэстэй гэж тодорхойлж байна. За хоёр дахь үе давхаргаа тоолоё. За хоёр дахь үе давхаргын сонголт авсан хэсгээр бол 8 орчим үндэс. Тэгэхээр доошогоо энэ хөлт маань бол доошоо үед тохиолдол ер нь бол үндэс нь бага болоод ирэх юма. За одоо чулуулга тодорхойлж үзье. За мөн энэ сонголт авсан ахмад дээр төрүүнийга чулууны хэдүүлээ схемийг гаргаж ирж байгаа. Энтэйгээ харьцуулаад энэ талбай дээр нь хэр их чулуулаг агуул байна вэ гэдгийг хуваарь нүснээ хэлсэн юм. За эхний үе давхарга дээр бол чулууны хувь маань ер нь бол нэг 3-аас нэг 7% ч юм уу нэг тийм бага чулуу агуулсан байна. За хоёр дахь үе давхарга харъя. За хоёр дахь үе давхарга бол за ямар ч хэлсэн чулууны юг авчих юм бол чулууны хувийг авчих юм бол за нэг 20 орчим хувьтай байна. За гэхдээ энэ дээр нэг за зүйл юу вэ гэхээр за жижиг чулуу гэхэл илүү их том том чулуунууд бол тацсангуй ер нь бол их байна гэсэн. За нэг ийм хүн хэмжээтэй ч юм уу нэг чулуулгууд бол их гарч ийна. За тэгэхээр мэдээж энэ үе давхарга доошлох тусмаа бол чулуулгын хэмжээ бол ихсэж явна. За энэс доошоо дахиад үсэх юм бол энэ суур чулуулгын үе дээр очих юм шиг чулууны хэмжээ болон тоошлохгүүд бол агуулгын хувь нь бол ихсэж ирнэ. За ингээм хамгийн бүх шин чанараа тодорхойлж морфометрийн бичгэлдээ хийсгээ дараа өдөөд нарийн хэмжлэг хийхэд бол хүснийхээ дээжийг бол авч явна. За хүсний дээжийг авч явахдаа зориулт юм уутанд авч явж болно. Эсвэл нэг бол юм бьюкс буюу юм төмөр савндас авч явж болдог. За дээжийг бол ер нь бол нэг 500-аас 800 грамм дээж авч явбол ер нь бол яг лаборатори төсөлд шинжилгээ хийхэд бол бүрэн хангалттай хөрөлцөх хэмжээтэй гэж бол үздэг. А тэрнээс баг авчгаар зарим тохиолдолд нөгөө нэг хөрс мөн хөрөлцөхгүй байх тохиолдол их гардаг учраас үе болгоноос ямар ч нэг 800-аас 500 грамм гэж байна. Жинаа. За мөн хөрснөхөө дээжийг авч явахдаа бас яг авахгүй айл утга нэг гадраас ухаж авах хэрэгтэй юм. Хийхэн ухлаас нь бол ингэж авч явах шаардлагатай. За ингээд эхний үе давхарга авчаад за энэ дээр бичвэлээ хийн. За А үегээд за энэ бол 0-оос 16 гээд 16 см гуттай гэсэн. За ингээд эхний хөрсний үеийг дээж авчихсан шүү. За одоо хоёр дахь үе аа. За үе хоорондын дээж авахтаа бас нэг анхаарах зүйл нь а энэ савакнын дээр наалтсан хөрснүүдтэй сайн арилгаж байгаа давхгүй болов дараагийн үетэйгээ бас ингэж холдох магадлалтай учраас хайл болох. Тэгээд дээж авахтаа болж байгаа бол доороос нь дээш авбал зүгээр яагаад гэхээр дээчлийн үеэс эхлэх юм бол олон үе давхар ялгарсан үед бол доошоо нурж байгаа доотлийн үе давхаргын хөрстэй нэгсэн до холдоод шин чанар нь гүйцэж ялгахгүй байх, лабораторич ялгахгүй байх магадлал өндөр учраас доороос нь эхэлж авал ер нь бол үгүй шүү. Айтуулах жигтэн утаг хэрэгсэн. За тэгээ маркер. За нэг Б үегээд 16-аас 55. Ингээр 19 см гом уттай байсан байна. За ингээд дээж нэгсэн да. Автоор лабораторид очиод нарийн шинжилгээ болгохтой гэсэн. За 10 дугаар ингээд бид бүгд хөрсний морфометрийн бичиглэлийг бол ер нь
нилээн өндөр түвшинд бол гүйцэтгэж гаргаж ирлээ. За ингэж гаргаж ирснээрээ бид ямар зоригтой ингэж хийж байгаа шалтгаан нь юу гэхээр бид бүгдийн өнөөдөр хүрээлэн бай орчны маань хөрс ер нь бол ямар хэр их дараалтд орсон байгаа вэ гэдгийг илүү шинжилж тодорхой олох шаардлагатай гэсэн. За бид нар одоо энэ уралтын орчин байна. За энэ юунуудыг үндэс чулуу ууны байдал ингэж тоо гаргаж ирж байна гэдэг чинь энэ хөрсөнд хэр их ус нэвчих шаардлага нэвчэж байгаа юм бэ? Эсвэл нөхс үрхэг байвал одоо энэ хөрс маань ус нэвчүүлэх чадвар сайн байна уу, муу байна уу гэдгээс дээрэс нь бидний энэ амьдарч байгаа хөрс маань магадгүй шавардлаг хөрс байна уу, үлсэх хөрс байна уу гэдгээс шалтгаалаад нөгөө нэг бороо ороод төр зүрийн бороонд ч юм уу маш их юм үерийн аюултай тохиолдол болоод байгаатай холбоотойгоор энийг ингэж шинжлэх шаардлагатай гэсэн. Одоо магадгүй Улаанбаатар хотод маш их хэмжээний үер болоод ингэж асуудал үүсээд байгаа. Энэ юутай холбоотой вэ гэхээр ерөөсөө Улаанбаатар хот орчмын хөрсний дороот явагдсан учраас энэ хөрс маань доошоо усаа шингээх чадваргүй байна. Усаа барих чадвар муу байгаагаас учраас ирсэн доо ингэж бороо орж ирсэн доо үерлээд байгаа шалтгаан юм болж байна. Тэгэхээр бид бүгд бүрэлэн буу орчныхоо хөрсийг бол байнга шинжилж үзэж байх нь бол нэг талаасаа бидний аж ахуй амьдралд болон эдийн засаг бүх зүйлд ер нь бол ингэж ач тустай гэсэн үг юм аа. За ингээд хөрсөөгөө цэслэлтийг хийгээд бид нар дууслаа. За хөрсний цэслэлтээ хийж дууссаны дараа буцаагаад үе давхаргын дагуу ингэж булаад нөхөн сэргээлтийг хийлээ. За ингээд бид нар зүүн гар талтаа автсан байсан өнгөн хэсгээ нэгсэндөө дээр нь ингэж дивсээд буцаагаа ингэж нэвтаршуулснараа өмнөх яг төрхөндөө ингэж орж ийна гэсэн үг. Энэ бол өөрөө хөндөв хүчтэйгөө нөлөөгөөр нэвтаршаад яг өмнөх урмал урууж исэн орчин нөхцөлгөө болж ийна гэсэн үг.